Абай Гарден компани 2025 онд шарилжгүй гудамж гэдэг төслийг хэрэгжүүлнэ. За, энэ төсөл нэг талдаа автозам, нөгөө талдаа уул эсвэл үерийн далан хүрэх хэмжээнд гэр хорооллын гудамжинд, гудамж дунд таны хашааны гадна талын, хашааны чинь урд тал өөрөө эзэмшлийн хойд талын яг энэ хоёр шарилжаа чинь бид нар хариуцж устгах үүргийг гүйцэтгэх гэж байгаа. 700 м квадрат, 20 м урттай, 35 м-ийн өргөнтэй нэг иймэрхүү хашаанууд байдаг. Тэгэхээр бид нар 20 35-ын хэмжээтэй ийм хашаатай нэг өрхөөс сард 4254-ний хураамж авна. 6 7 8 гэсэн 3 сарын нийт хураамж нь 12750 төгрөг болно. Бид нар энэ 12750 төгрөгөөр 6 сар, 8 сар гэсэн хог ургамлын өндөр тархалттай үе дээр шарилжгүй гудамж төслийг хэрэгжүүлээд, харшлын үеүд дээр бид нар дарангуйлах ажлыг гүйцэтгэж, таны шарилжгүй гудамжинд таатай орчинд амьдрах орчныг бүрдүүлэхээр ажиллана. Та энэ захиалгыг манай компанид гудамжаараа, хороогоороо, багаараа, аймгаараа, сумаараа нийлээд өгөх боломжтой.